Эхний мэдээ танилцуулъя. Засгийн газрын өргөтгсөн хуралдаанаар Улаанбаатар хотын тулгунтсан асуудлыг шийдэх төвлөрлийг сааруулах талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоол гаргалаа. Тухайн тогтоол оруулал бүтээн байгуулалтын зарим ажлын санхүүжилтийн хөрөнгө оруулалтын их үсрийг шийдэхэр боллоо. Нийслэлийн засаг дарга Сумын озрын тайлбараас үзвэл холбогдох судалгаанд оролцсон иргэдийн 85% нь Улаанбаатарын автоцмын төвжирлийг шийдэх хэрэгтэй гэсэн саналыг гаргасан байна. За автоцмын төвжирлээс гарахын тулд нийтийн тээврийн салбарт хэрэгжүүлэх холбогдох төслүүдийг боловсруулсан гэдгийг нийслэлийн удирдлага тайлбарлаж байна. Энэ жил Багтаамжигтээ нийтийн тээврийн шин төрлийн буюу LRT буюу хөнгөн галт тэрэг олон улсын хэлээр нь За энэ дээр бид техник эдийн засгийн үндэслэх зураг төслийн ажлыг эхлүүлэх. За мөн нийслэлийн төсөв дээр 21 онд өнөөгийн одоо энэ оны төсөв дээр бид 3 тэрбум төгрөгийн явц их усур тавьдсан. За 2021-24 онуудад нийтийн тээврийн үйлчлэгээний автобусны 81% нь бол үйлчлэгээс хасагдах ийм тооцоолыг түрүүн биелсэн. За төгжрлийг бууруулахт бол парк шинжтээс гадна олон улсын стандарт нийцсэн автобусны зогсоолыг бид шинжлэх ийм төлөвлөгөөтэй байна. Нийслэлийн автоцмын төвжирлийг дунд хугацаанд шийдэх нэг гол зохицуулт бол томоохон зах худалдааны төвүүдийг нүүлгэн шилжүүлэх явдал гэж хотын удирдлага үзэж байна. За бас богд хаан төмөр зам тавих дагуул хотуудыг байгуулах, нийслэлийн гол замын сүлжээг өргөтгөх, ундаг дугуйн замын сүлжээг бий болгох, гүүрэн байгууламж нөхөн гарцуудыг байгуулах үйлөрүүдийг нийслэлийн удирдлага санал болгож байгаа юм. За харин зам тээврийн хөгжлийн сайд халтрын мэдээллээс үзвэл одоогоор богд хаан төмөр замын техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах бэлтгэл ажил хийгдэж байна. Хоёр хувилбараар тарасыг гаргасан. За ингээд одоогийн байдлаар эцэслэж мандал өртөөнөөс майн төртөө гэсэн нийтдээ 174.8 км зам гэдэг ийм байдлаар гаргаж байна. Цаашид нийслэлийн хүн амыг орон сууцчлуулах бодлогыг хэрэгжүүлнэ. Төв цэвэрлэх байгууламжийг 2023 онд ашиглалтанд оруулна. За бас дагуул хотуудыг байгуулах чиглэлийг баримтлах гэсэн тайлбарыг барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар өгч байна. Цаашид Улаанбаатар хотын хэмжээнд тулгамдсан асуудлуудыг шийдэхэд зориулж улсын төсвөөс жил бүр 420 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж байх шаардлагатай гэж засгийн газар үзэж байна. За засгийн газрын өргөтгсөн хуралдаанаас гаргасан тогтоолоор бол нийслэлийн автоцмын төвжирлийг бууруулах, зарим дэд бүтцийг бүрдүүлэхэд шаардлагадах санхүүжилтийн их үсврүүдийг шийдэх чиглэлийг тодорхойлоод байна. Метро болон бусад ямар арга хэлбэрийн нийтийн тээвэр байх юм? Нэгвэрлэл нийтийн тээврийг одоо эрс сайжруулах, масс тээвэр гэж яриад байгаа тэр асуудлаа шийдэх санхүүгийн хилцээр хийх боломжийг засгийн газар өнөөдөр Улаанбаатар хотод шилжүүлж байна. Их тойрон хурдны зам тавьдах нэ. За энэ бол одоо бид нар өмнө нь бас яригдчихсан алсын хараа 20-50 дээр яригдчихсан өнөөдөр одоо гол маршрут тодорхой болоод ингээд явах нь. Тадвар цахилгаан станцыг Улаанбаатар хотод барих шийдвэрийг 50 их сайд оруулж ирж байна. Урд цахилгаан станцын дэд бүтцийг ашиглаж барих юм байна. За засгийн газрын өргөтгсөн хуралдаанаас гаргасан шийдвэрээр бол Улаанбаатар хотын төвөөс төрийн захиргааны зарим байгууллагыг нүүлгэн шилжүүлэх нь зөв гэж үзэж байна. За тухайн бодлогын хүрээнд нийслэлийн төр захиргааны байгууллагууд болон зарим яамыг нүүлгэн шилжүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм. За нийслэлийн автоцмын